За, hello guys. За, энэ удаагийн бичлэгээр хэцүү нэг giveaway-г шалгаруулах чинь. Гэхдээ бас маш том мэдээ байгаа нь 2000 subscribers юм байлээ. Yay! 2000 гэдэг бол маш том тоо, бүр аймар. Тэгээ ер нь одоо нэг хүн сонгоно гэхээр сайран байна хэцүү дээр. Гэхдээ яхаа одоо тэгээ сонгоё. За, оръё. За, одоо энэ дээр дарлаа. Тэгээд л их хүн гарч ирээл тэр нь ялсан гэсэн үг. За, тэгээд цааш дахиад юу хийн? Giveaway хийн. За, тэгээ ямар giveaway хийлгэмээр энэ коммент хэсэгт бичээрэй та нар бас. За, одоо харъя. Дүн дүн дүн. Оо, од баяр гэдэг нэг хүн RIP хосоо тэг нэг гэж бичсэн байна. За, энэ хүн маань шалгарлаа. За, тэгээд шалгараагүй хүмүүс нь тэгээд гуниглах хэрэггүй. Одоо би одоо ч яг ер нь бол би ингээд хэзээ нэг өдөр дахиад giveaway хийн. Одоо бараг 2000 дээрээ бараг giveaway хийд юм уу гэж бодоод байгаа юм. За, одоо 2000 к subscribe дээрээ ямар special видео хийх вэ? Та нар бас бичээрэй заяа коммент дээр. За, тэгвэл Коммент дээр бичээрэй заяа. Одоо <clears throat> зайл энэ дээр бичээтэй гэсэн. Тэгээ коммент дээр ямар гоё 2000 к subscribe special видео хийлгэмээр бичээрэй заяа. Одоо юу ч хийдэм те дахиад giveaway ч юм уу, эсвэл одоо өөр асуулт хариулт ч юм уу, тэгээ юу ч хийсэн хамаагүй хэлээрэй заяа. Та 2000 subscribe хүрсэн гээд. Гэтэл 2000 гэхээр бас их вэ шүү бас л. За, одоо энэ дээр Discord сервер рүү маань орох хэрэгтэй хамгийн эхэнд. Тэгээ Discord сервер дээр орж холбогдоод тэгээд орж ирээд шалгуулад нөгөө нэг юуг шалгуулахгүй бол subscribe дарсан, like дарсан, тэгээд юу шалгуулаагүй бол авахгүй гэсэн үг. <coughs> Оо, яаж вэ? За. За, энэ хүн байна, энэ Rip хосоо гэсэн юутэй. За, тийм хүн байна. За, тэгээд саяны хэлсэнтэй адилхан тэгээ тэгээрэй заяа. Коммент хэсэг дээр 2000 к special видео гэнгүүтээ юу хийлгэмээр байгаагаа бичээрэй заяа. Дахиад giveaway ч юм уу юу ч хийсэн болно шүү дээ. Та нарын хүсэл. Тэгээ би тэр гоёыг нь сонгоод хийнэ шүү заяа. За, тэгээд энэ удаагийн бичлэг энэ хүрээд дууслаа. За, тэгээ үзсэн бүх хүмүүстээ баярлалаа. За, тэгээд bye.